Тэр манайхаан би нэг юм ойлгохгүй байгаа юм гэж боддог. Их нэг ингээ Robux ингээ даадаа нөгөө юу вэ штэ. Тэр чинь энэ ах байхгүй. Манай ах би яагаад ингэж бодоод байгаа вэ? Манай ах биш штэ. Би ингээд төлбөрлөөд авсан ингэж биш. Би бас тэгэж боддог байхгүй юу? Миний толгойнд тэгэж ороод идэг байхгүй юу? Тэгээ их ахыг тэгдэггүй шүү. Хамт хийдэж шүү YouTube. Ялангуяа их ахгүй дуу тавиагүй тэнийг YouTube хийсэн бодоод үзэхээр. Ма. Нэг өөйгөө нуугаад байна. Айхан манай ах..